Тэд эко аж үйлдвэрийн парк барих шийдвэр гарсан ч өнөөдрийн байдлаар дэд бүтц нь бүрэн шийдэгдэх байна. Наандаж төвлөрсөн цэвэрлэх байгууламж бариад өгвөл арширны салбарынхаа хотоос өнөө маргаашгүй нөхөд бэлэн гэдгээ илэрхийлсээр байна. Үйлдвэрчлэлийн байнгын хороодлыг засгийн газар танилцуулсан бөгөөд 100 орчим сая доллар шаардлагатай гинэ. Гэхдээ энэ ондоо багтаа нүүлгэлт эхлэн гэсэн хүлээлттэй байгаагаа арьсшир гутлын үйлдвэртэй ажиллахдаа тодтогдож байна. Эко парк гэсэн том нэрний ард хийгдэж байгаа дэд бүтцийн ажил хөдөлгөөн одоогийн байдлаар харагдахгүй байгааг нь ингээд яг энэ харагдаж байгаачлан Булгар компаниас эхлээд Хангул дөрвөн 20 дугаар хороонд үйл ажиллагаа явуулж оршин суугчдад өхөн үнэртэй гэдэг байдлаар ад үзэгдэж эхэлжээ. Мэдээж анх үйлдвэр байгуулж хот түүний араас нь тэлсэн тул буруутгаад байх аргагүй. Гэхдээ нэг төвтэй хотоос олон салаа хот болох зорилтыг биелүүлж өөрсдөө дэд бүтцийн бүрэн шийдэлтэй газар очих хүсэлтэй байгаагаа илэрхийлж эхэлжээ. Шийдвэрлэл гарчих юм бол ширээ сандлаа зөөж эхлэхэд бэлэн байна. Энэ арширны салбар хөгжихгүй байгаа нэг том шалтгаан нь бол энэ имэлтийн үйлдвэр технологийн паркийн ажил явахгүй байгаагаас болж байгаа гэж үзэж байгаа. За яг өнөөдөр энд үйл ажиллагаа явуулж байгаа арширны үйлдвэрүүд бол нэгдүгээр цэвэрлэх боломжийн одоо дутаг одоо гологдол байгаа. 1972 онд орсон аригаа цэвэрлэх боломж бол хүчин чадлын үед бол бас төдийлийн сайн биш байгаа. Техник технологийн үед бол төдийлийн сайн биш байгаа. А тэгэхээр имэлтэд энэ шар хүчин оолоод арширны үйлдвэр нүүж очисноор бол энэ асуудлыг шийдэх юм а гэж харж байгаа. Засгаас одоо дулааны станц байдг юм уу, өндөр хүчтэй байдг юм уу, та цэвэр бохор ус цэвэрлэх боломжийн асуудлыг яаралтай шийдэд өгөөч. Хэрвээ шийдэд өгөх юм бол бид нар шинээр байгуулах биш. Одоо байгаа одоо энэ үйлдвэр кабинет төр байж байгаа маш олон аршинны үйлдвэрүүд манд байшин барилгаа бариад тоног төхөрөмжөд зөөгөөд үйл ажиллагаагаа явуулахад одоо бэлэн байна. Хамгийн их зохистой байршил бол эмээлт байна. Эко парк гэдэг тэр бүлэгтэд ажиллаж эхлэхгүй тийш үгээр бэлэн байна. Мэдээж нүүгэд тодорхой хэмжээний зардал цаг хугацаа орно. Тэрэн дээр бол одоо улсаас ямар нэгэн дэмжлэгүүд байх хэрэгтэй. Өнөөдөр ингээд нүүхүү өдр гэдэг юм тодорхой биш байгаагаа судлаад бид нар үйлдвэрчдээ тодорхой хэмжээний хөрөнгө оруулалт хийж чадахгүй. Манайх их хурлын дэргэдэг байнгын ороо бол шийдвэр гаргаж чиглэлээ өгчихсэн байж байгаа. Одоо засгийн газар судалгаа юмнуудаа хийгээд эдний тавигдах техникийн нөхцлүүдийг бүрдсэний дараа нүүлэх шийдвэрүүд гарах батал бол нэг өдрийн дотор хийгдэх ажил биш. Улсын хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа 5-6 гутлын үйлдвэрүүд нийлээд нийт зах зээлийн 5-10 орчим хувийг л хангаж байна. Тухайлбал биш үйлс гутлын үйлдвэрхэд хоногийн 600 хос гутал гарах хүчин чадал суурилагджээ. Харин одоо ажиллаж байгаа 110 хос гутал байна. Зах зээлд хэлэхгүй худалдаа авалт хүчин чадлыг бүрэн ашиглах хэмжээнд байхгүй байгаа нь тендертэй нэг талаар холбоотой байна. Хэм тэрний чанартай гэсэн шаардлага энэ төрлийн үйлдвэр хөгжөд саадуулж эхэлжээ. Тендерийн нөгөө үн чинь нөгөө хамгийн хямд хамгийн юу гэсэн дээрэс нь маш стандарт гадны олон улсын стандартаас хамгийн бага үнийг тавьчихад байгаа гэдэг. Бид нар тэнд нөрсөд ороход нөгөө босролгүй үйлдвэрээ эргээд арьсын үнэтэй авч өгөхгүй. Та нар айлхаар хямдруул, та нар ингэхэд нөгөө босролгүй үйлдвэр чи хөгжихгүй гэдэг гол жишээ тийм. Гутлын одоо энэ зах зээл дээр гэдэг чинь өнөөдөр бид нар сая гутал болоод үйлдвэрлэж байгаа юм байна. Социалист нийгмийн үед бол 3-4 саяыг болоод үйлдвэрлэдэг байсан. А ер нь цаашдаа бол одоо Монгол улс дотоодынхоо одоо нийт хангамж нь бол 6 сая одоо гутлыг бол үйлдвэрлэх одоо ийм одоо үйлдвэрлэлийг бол хөгжүүлэх нэг шаардлагатай байна гэсэн асуудлыг бол ярьж байна. Арширны үйлдвэр бүрээс хэлгэж имэлт рүү нөхтүүний гадгаас бүрэн хэмжээний эко паркд нэм үртэг шингээж нэг их найдын орлого олж улсад татвар төлөхийн тулд хотоос гарах шийдвэр чухал болжээ. Тэгвэл шинэ мэдээллээр нийслэлийн зүгээс Дэлхийн банкнаас эко парк байгуулах шаардлагатай хөрөнгө оруулалт хийхээр шийдэж тэцүү боловсруулан ажиллаж эхэлжээ.